За. Сайн байна уу? Дүүрэн зайн. Өнөөдөр би ямар тань сайн уу? Ийшээ хараарай, ийшээ камер руу. Ямар тай өнөөдөр тань сайн уу? Би ийм гоё модонд ийм их мөнгө түглээ. Юу гэдэг мөө гэдэг? Ма. Ма. Мас. Мас. Масита. Масита гэдэг мөөг. Тэгээд бид Масита мөөгийг түлээ. Масита гэдэг мөөг бол сар өнгийн мөөг. Тэгээд доор нь нүхээ нь хараарай, нүхээ ингээд үүд ингэж хоолойд орсон гэсэн үг шүү. За. Тэгээд бас цагаан мөөг байгаа. Тэгээд цагаан мөөгнүүд нь хортой шүү. Энэ цагаан мөөг нь гэхдээ хортой бол биш ээ, зарим нь гэхдээ. Гэхдээ зарим нь бол хортой, зарим нь хортой биш гэсэн үг. Тэгээд улаан мөөг бол бүр за. Мөөг үзүүлээд дотроос нь аваад үзүүлээд тухайгүйг нь хэлээд байна. Энэ хорхоо энэ чигнүүд хорхоо байна. Хорхоотой байна тий. Хорхоотойг сансаргүй түүчэл уучлаарай guys. Бүр гоё юм. Энэ бүр гоё. Чигнүүд байхгүй. Энэ байна. Бас энэ байна. Гэхдээ дундуур жоохон хуваагдаад сайхан байна. Гэхдээ дундуураа хуваагчээ. За, одоо хаашаа явах вэ? Одоо юу? Одоо мэдэхгүй юм даа. Ярилцлага дууссан юм уу? Одоо ярилцлага дуусгаарай. За юу? Дуусаагүй. Ямар тайз мэдэхгүй байна. Гэхдээ л сайхан агаартай байсан. Цэцэг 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 зөндөө байна. Хотон мөрөнөө сайн хараарай. Тэгээд энэ сайхан модтой газар байна. Авч мастай бүцэр бүцэртэй. Зарим нь олон жил амьдраад нүцгэн унтжээ. Тэгээд одоо эрүүл ардаас модоор хүрээд ийн. Тэгээд сайхан агаартай байна. <laughs> Манай дүү ерөөл. Энэ одоо юу юм бол ямар тайз юм ходоод да. Энэ бүр аймаар урт өвс ороод өвс нь ингээ тэг болоод хугахгүй байна. Одоо юм.